Удирдагч хүн учирч болзошгүй эрсдэлийг өрсөлдөн тооцоолж түүнээс сэргийлэх, учирсан тохиолдолд түүнээс гарах арга замыг хэдийн тооцоолсон байдаг. Бизнес эрхэлж байхад тоног төхөөрөмжийн бүрэн бүтэн байдал, гал усны аюул, ажилтан болон байгууллагын бусдын өмнө хүлээх хариуцлага, бизнесийн зориулттай тээврийн хэрэгслийн эвдрэл гэмтэл зэргээс шалтгаалан хэдий хэмжээний цаг хугацаа, ашиг орлого, сэтгэл санааны хохирол амсаж болох бай. Эдгээр эрсдэлээс өөрийн бизнесээ хамгаалахыг хүсэж байвал танд бизнес эрхлэгчийн цогц даатгалыг санал болгоё. Та өөрийн бизнесийн онцлогоос хамааруулан 50 сая, 100 сая, 200 сая төгрөгийн хамгаалтуудаас сонгон авч учирч болзошгүй эрсдэлээ мандалд даатгуулж болно. Та бизнес эрхлэгчийн цогц даатгалыг сонгосноор багцын тоо болон төлбөрийн нөхцөлийн хөнгөлөлтийг эдлэхээс гадна төлбөрөө хуваан төлөх боломжтой. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг Мандал CGM-ийн сайтны бизнес эрхлэгчийн цогц даатгал цэснээс мөн 75 75 2000 утаснаас давтах боломжтой. Таны бизнест ашиг арвин, амжилт дүүрэн алдар хүндтэй байхыг хүссэн ерөөл.